Өнөөдөр тантай зурж өнгөрсөн хүмүүсийн хэдэн сэтгц мэдрэлийн өвчтөө гэдгийг та хэлж чадах уу? Хэрв та энэ хүү зохиолын бүтэн хувилбарыг сонсохыг хүсвэл Aimbook аппликейшнээр сонсоорой. Зохиолыг бичсэн Хайтан, дуу оруулсан Бэ Оргил Уулд. Бурхан Өршөө. 7 дугаар хэсэг. Гэрийнхэн цагаан хэрэглэлээг ширхэх журчлээсхүү болтол энэ дүүтэж дэрэн хөвсөйл гэж засаад тэвхээтэл татсан хүнжлэн сөхөж оронтон орох гэж нэн сайхан гажуулдан харж хэвтгэд амнаас гааны анхлан мөнөр сэнгэнүүлж орны дэргэд тавьсан намхан шүүгээний тавцан асаасан бүдэг гэрэлд гялтагнан ширхэгч тоосгүй цэвэрхэн орчинд тухалж явхад эрэхгүй тансаг чөлөөтэй голн тайван мэдрэмжинд хүлэгдэж унтдаг гэсэн чинхэн утгаараа амардаг гэсэн. Гэтэл энд тийм нөхцөл алга. Байрлахаар ирсэн газар нь тэржигтэн норонг гэж нэрлэж болохоор эмх замбраагүй бохор гэрэл түлэг муутай. Энэ бүгдийг тагаад тав тухгүй. Тав тух гэчиг нэн тэргүүн давж үздэг залуу эрдэмтэн оршихын хувьд эхний шин хэцүүхэн өнгөрөх шинжтэй. Өнг алдсан төвсгэр даавуу ариутгалын бодсоор ахин дахин зайлснаас үүдэн нэвширтэл шингэсэн үнэр. Царим болон тамбур шаргал толб тойч байх шиг түүн дээр унтаж амархан битгий хэл хүрхээс ойртохоос ог үзсхүрнэ. Дэсхэн байж хайрцаг тамхин халаасалж аваад хонгилд гарава. Оршихын байрлах хөрөнд урд өвчтөн авдаг байснаас цонхно гэж тэр дээр нэмээд гадан дотор талдан ширнгэн ой шиг битүү тороор халахалсан тул салхивчийг нэх боломжгүй. Орших хонгилд гарч ирээд ойрын болон руу чиглэн алхаж байхдаа тамхин асахар бүхтийж явсан тул хонгилын үзүрт байрлах цонхон дээр хүн байгааг анзаарсангүй. Дөхөж очоод толгоо өндөгтөн харав. Цонхор ширтэж цогссон хүн оршихыг хараад "Уучлаарай, та надаас цочичихгүй да" гэж туйлын ээлдгэр хэлэхэд орших түүнийг бадрах буюу чимэг байна гэж таньж. Асаасан янч уран шунаглан сорсоор чимгийн дэргэд очиж цогсов. Тэд цонхны цан тусах сарны гэрэлийг ажиж хэсэг чимээгүй зогсцохолоо. Эцэст нь чимгийн ам нээхтэн сарны хичнээ үдсгэлэнтэй гэдгийг зөвхөн өөрөө мэдэрдэг тэр их гуниг нь сартай төстэй тухай гайхалтай мэрэгэн гаргалган гаргаж тайлбарлав. Орших бараг л түүнийг биширсэн гэхэд болно. Тэр хийсвэр зүйл огтхонч яриагүй төдийгүй хэлсэн өгүүлбэр бүр нь шинжлэх ухааны нээлтүүд дээр тулгуурлаж эсвэл иш татсан байгаач. Хэрв чимгээтэй энтхэс өөр газар таарсан бол орших маргаангүй түүнтэ нөхөрлөхөр хөл алдан гүөх байснаа ч бодлоо. Түүний танилцуулга намтрыг орших гайхан уншиж байснаа ч эргэн санлаа. Гэтэл чимгээ гинэт ярианы сэдвийг өөрчилж "Би таны энд ямар зоригтой яах гэж ирснийг мэднэ. Би юу ч гэж хэлээд та тоохгүй байх л та. Гэхдээ хацаа үзнэ" гэд инэмсэглэв. Орших гайхаж "Хэлэлд магадгүй амжилттай болох ч юм билүү" гэд хүрмийн сөхөж гараа нь давуу өмднийхөө халаасанд хийн хүзүүгэн гэлжилгэв. Үнэн дэн орших өөрт нь тун их итгэл төрүүлсэн хүний дэргэдэл биеийн сул тавьж
өртөн эвдэхэн байдлаар зогсдог үлээ. Тэр өөрөөч мэдэлгүй чимгэд итгэж эхэлсэн байв. Чимгээ хариу инээмсэглэж, энийг хэлсэнгээд та намайг жинхнээсээ галзуу гэж бодож ч мэдэх юм. Миний ажигласнаар та нэр цогсон цөөн хөдөн хүмүүсийн хэрэг дээр ажиллаж, сэтгцэн өвчний зэргийг тогтоох гэх мэт зүйлс хийхэр ирсэн баг. Таны энэ хүлээр камжилттай болохгүй байх гэж би хайж байна. Гэвэл орших тун их гайхаж. Яагаад? Яагаад гэвэл тэр хүмүүсийн ихэнх нь эрүүл. Таны хайж байгаа тэр хүнд хэлбэрийн сэтгцэн өвчтэй хүн за ганц нэгхэн л байгаа байх гэж би бодож байна. Энэ үгийг сонссэн оршихын толгойд нэг бодол зурсхийн орж ирлээ. Шоронд ял эдэлж байгаа хүмүүсийн ихэнх нь бараг бүгдээрэн гимцэмгүй хэрэг үйлдэггүй хүмүүс байдаг. Шоронд яах гэж орж ирсэн гэж тэднээс нэг бүрчлэн асуувал гүтгүүлсэн эсвэл буруу газраа буруу цагта буруу хүмүүстэйгэн байснаас өөр гимгүй гэж хариулдаг гэдэг. Галзуучууд ч бас ижил юм гэсэн шүү юман дөнгөж бодож дуустал чимгээ түүний бодлыг харцнаас нь уншсан аятай. Та намайг галзуу болохоор өөр бусад галзуучуудаа өмөрч байна гэж бодож байна уу? Үгүй. Би эрүүл. Би хэдэрхи хуучинсаг эцэг ихтэй төрсэн үчирийн тухам. Ядаж ганц ч болов хүн аавын минь чихэнд манин байна гэдгэн сэтгцэн өвчин бишээ гэд нэг л удаа шивнчихсэн бол байдал өөр байж ч мэдэх байсан. Та бас өөрийгөө хэлмэгдсэн гэж бодож байна уу? Гэж асуухтан орших өрөөсөн хөмсгөн өргөв. Тахар л да. Би чинь хорхот хоргүй хүн. Ядаж сэтгцэн өвчтөө байлаа гэхэд хотын захад байдаг эмлэгтэл хэвтэн үзт. Энэ эмлэгт чинь дандаа хүний аминд онц ноцтойгоор хүрсэн. Галзуу хэмээн төр эсгэгчэд ялаас мултрах гэсэн залтнууд тэгэд жинхэнэ хараатнууд байдаг. Гэтэл би энэ насандаа хулганы хамраас цус гаргаж үзээгүй хүн шүү дээ. Би энд байх ёсгүй хүн гэж өөрийгөө боддог. Гэхдээ орших бодолдон эргэлзлээ. Магадгүй тэр бусдаас өөр байснаар нь хэлмэгдэж энд бүх насаараа амьдрах эрхээр шагнуулсан байж мэд. Шагнал гисний учир нь тэр нийгэм дамсаж болох байсан тэр их гадуурхал, жигшил, тэнгүүдийн жижигүүлдлээс аврагдсан гэж бодсных. Чимгээ уучлаарай. Би таныг чимгээ гэж дуудаж болох уу? Гэхдээ залуугийн царайд инэмсэглэл тодорч эхлэв. Түүнд тун их таалагдж байгаа бол та. Тэр дөрөн хоёр гарын хачин эвтээхэн давхарлаж бэлхүүс хавдан тавиад хоёр нүдэн тормолзуулж эхэллээ. Орших. Та сая араатнууд гэсэндэ. Тэр нь ямар хүмүүс байдаг юм? Гэхдээ өнөөх айлгүй араншин нь хормын төдөд өгөөлж гарц нь гүйлгэж эхэллээ. Тэгснэн төвийг сахих хандлагад шилжиж. Тийм ээ. Тэднийг би бүгдийг нь хараагүй. Гэхдээ та намайг яагаад хорионы цагаар энд ухагч асуусангүй? Үнэн дээр би бичиг засны ажил тусалдаг юм л та. Эмнэлгийн эрхлэгчийн нарийн бичиг гэдэг местэн дээр суусан хүн энэ ажлыг хийх ёстой. Гэхдээ эрхлэгч илүү хүн авч цалинжуулахын оронд өөрөө цалингэн авч намайг ажилуулахыг хэлэж үтсэн юм. Тийм учраас би энд хүний нүднээс талдуур шөнийн цагаар нарийн бичгийн ажил хийдэг юм. Тэгтэн би энэ эмнэлэгт байгаа хүмүүсийн хувийн мэдээллийг уншиж эхэлсэн юм. Бараг бүгдийнх нь уншсан гэхэд болно. Тэд бол жинхэнэ хараатнууд. Тэдэнд тарих бахан байгаа. Гэхдээ тэр тарих нь биднийхээс тэсүр зүйл моддог. Биинх нь цус буруу урсгал дурсдаг байх гэмээр хачин сонин хөлтлүүдхийн төсөөлхийн чарахгүй. Тэгвэл тийм хүмүүстэй би уулзаж үзмээр байна. Судалгаанд маань маш их хэрэгтэй юм л да. Та чадвал тэр материалуудаас ганц нэг ихч болтхоо надад нууцаар үзүүлж болох уу? Гэвэл чимгээ хойш ухраад толгоог нь сэгсэрчээ. Болохгүй. Тэгвэл би чинь эргчлөөгөө алдан штэ.
гэхэд оршихын урам ихэд хугарсан янзтай доош харахад чимэгээ. Гэхдээ та өнөөдөр нёгийг нь харсан штий гэд мушилцлаа. Та нарын хинэ наратан байсан юм. Болор тариу. Тэр 18 настай өхнийг алсан. Тэгээд огтхомч гимшиггүй хаа. Биш. Болор тэр үнэхээр удахан мөн. Гэхдээ манай улсын хуулинд шашны зориулалтаар хэрэгцээнд дүнслэж хүний ам хохировол хуулийн хариуцлага хүлээнэ. Багадаа 5 жил. Тэгснээс энэ хавьд жаахан эмчлүүлж яваад гарвал тэрвэцтэй. Болор дээр энд жаргаж байгаа. Энэ нь түүнд хэрэгтэй. Тэр зүгээр л танил талаараа хөөцөлдөж, сувлал твтэж байгаа хүн. Тэгвэл гангам. Тэр араатан мөн үү? Цусанд шүтгч гаж донтой. Үгүй. Тэр чинь зүгээр сэтгцэн өвчтэй. Гэхдээ араатан биш. Тэр цус уухгүйгээр цус алдахгүй байж чадна гэдэгтэн итгэсэн цагт тэр итгэн. Гэхдээ одоо ч өнгөрсөн байх. Цаавэц. Хий юм бэ? Цэцгэ. Тэр галзуу. Жинхэнэ галзуу юм шиг. Гэхдээ таны хайж байгаа хүн биш гэж айж байна. Тэгвэл чи. Чи аратай юм байна. За болж үз. Тэгэд хин гэж та нар дунд л байгаа гэсэн биз дээ. Та нэг хүнийг мартчихлаа. Олдох. Өнөөдөр тантай зурж өнгөрсөн хүмүүсийн хэдэн сэтгц мэдрэлийн өвчтөө гэдгийг та хэлж чадах уу? Хэрв та энэ хүү зохиолын бүтэн хувилбарыг сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсоорой.